Mano. Mano. Oo, сайн байна уу? Тэргэлтэй ярэ. Mano. Mano. Mano, тэргэл мөн үү? Mano. Оо, за өдрөмдөг хүргэе. Өдрийг сайхан өнгөрүүлж байна уу? За, чамтайг одоо нийслэл Улаанбаатар хотоос удастай мэдчилгээ онлайн радиогоос холбогдсон байгаам. Юуны өмнө дүүдээ төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе. За, манай радиогоор дамжуулан миний дүү зориулаад алс хол суугаа хайр тэмээ наран цэцгээс нь чамд зориулаад мэдчилгээ илгээсэн байгаам. Тэг, эмээгийнхэн илгээсэн мэдчилгээг дамжуулж өгөх гэсэн хүлээ авсан сонсох боломжтой байна уу? За, тэгвэл гар утсаа салуулгаа бидэнтэй хамт тоогоорой. За. Юуны өмнө хайр тахүүд ээ. Энэхүү сайхан өдрийн мэндийг хүргэе. Орчлон хорвоод шинэ хүн болом эндэлж олон олон хүнийг баярлуулж байсан онцгой энэхүү өдрийн мэндийг хамгаас хайртай ухаалаг хүүд ээ хүргэж байна. Минийхүү хүсэл мөрөөдлөөрөө жигүүрхийн хүний орчлонд аз жаргалтай амьдраарай. Хайртай бүхэндээ баярхоор билэглэн хан хорвоог өргөлж сайхан нэмсэглээрэ гэрэлтүүлж гээгүүлж яваарай. Эмээ нөхөөгөө өргөлж бахархаж явдаг шөө. Аз жаргалын өдөр хүн бүхэнд нээлттэй асар энэхэн хорвоод мөрөөдлөх чамтай амьдрал хэмээх орон зайд жигүүр Дэвэн дүүлнэсээр ухаалаг хөөрхөн хүүдээ хязгааргүй хайртай шүү. Төрсөн өдрөө минийхөө сайхан тэмдэглээрэ гэд дуучин туяагийн дуулсан том болж дээ минийхөө хэмээх сайхан дуугаас чам зориулсан байгаамаа. За дараагийн дууг нь минийхөөгээс асуугаад дуртай нэг дууг нь бас явуулаад өгөөрэй гэсэн байгаа. Эхлээд хоёулаа эмээгийнхэн чам зориулсан дууг сонсоод эргээд холбогдъё. Утсаа битгий залгаарай. За. Хоёр гурав гişгэлээ Хөр баяр болох юм Хөт торч дээ миний хүү Хөр баяр болох юм Хөт торч дээ миний хүү Тонгос, тонгос, тонгос хийгээ Чигдээд байсах юм Хэд орч дээ миний хүн Тонгор, тонгор, тонгор ралахлаа Тодог, тодог бүйгээ Бүтэн хэсэг хүслээрээ бүхэл амьдралаа гэрэлтүүлж болгоно гэсэн сэтгэлээрээ үргэлж босгоны өнөр амжилт руу тэмүүлж яваарай хүмүүс. Хөөртэй сурлах хөдөлмөрийн өндрөөс өндөр амжилтыг хүсье. Ухаалаг хөөрхөн хүүдээ минь хязгааргүй хайртай шөө. Минийх өдрөөс өдрөө сайхан тэмдэглээрээ гээд хайрт ачхөө тэргэлдээ зориулаад алс хол суугаа имээ наран цэцгээс нэлгээс мөндчөлгээг бид дөнгөцөө үргэлээ зэрэг тэргэлдэг болбогдээ байна уу? За хайрт амийнхэн нэлгээс мөндчөлгээ таалагдсан болбоо. За дараагийн дууг нь миний дуугийн дуртай дууг нь явуулаад өгөөрэй гэсэн ямар дуу сонсгоо бодож амжсан болов?
Бано. Бана. Аа, за миний дээр ямар дуу сонсдог вэ? Дуртай дуугаа хэлэх үү? Сонсох дуртай дуу байгаа яа? За, эсвэл хоёла дуу орж ирэхгүй байла. Аа, эргээд эмээдээ зориулаад эмээгийн тухай гоё дуунуудаас явуулах юм уу? За, тэгээд өдөр хоёла. Аа, эмээгийн тухай нэг сайн дуу сонсоод эргээд толбогдъё. Уцаа битгий салгаарай. За. За. хайрыг үтснэгэ талтарч зовж лууноода нар усн хайраа намагагийг үлсэ наслан жарах юм буянтэ настун буур эмми Өнөөдөр төрсөдөр нь дохиож байгаа хамгаас хайрт ачхуу тэргэлдээ зориулан хайрт эмээ наран цэцгээс нэлгээсэн мэд төчлөгийг бид дөнгөж сая хөрөгч тоонслаа. Зэрэг тэргэлдээ олбогдээ байна уу? За тэгэхээр хоёулынх нь яриа бичлэг болоо үлдэх юм аа. Энэ хүм өчөөд хайрт эмээдээ хандаад бас хэлэх үг байгаа болоо. Тэгэлгүй яах вэ? Тэгэлгүй яах вэ? Энэ хүмүүс төчлөгөө тэргэлд маань уусаа гинтимэлэг болсон бахаа. Тэргэлийнх амьдралд аз жаргал хамгийн сайхан мөгдөг үсэ том болоод авд ажлалтай, ажтай амьдралтай, эмээтэй хайртай бас мундах болж өсөөрэй. За. За, өдөр сайхан өнгөрүүлээрэй. Төрсө өдөр гоё тэмдэглээрэй. За. За, баяр та. Happy birthday to you.
Happy birthday to you. Happy birthday, happy birthday.